Үндэсний контент хөгжүүлэх эрхэм зорилго өөртөлсөн 25 дугаар сувг телевиз үзэгч таны амар мэндийг 100 цаг холбон гарч байгаа 6 дахь дугаараараа айлтхан мэдчилж байна. Өнгөрөх амралтын өдрөөр сайхан амарч бас өнөөдөр сайн ажиллаад ирээд үзтээ. Өөр хаяарч тэнгэр захлаад үчийн бүрийг үргэн наран ургах нь үүсгэл шүүдрийн талтад орчлон ертөнц багтах шиг үгээр хэлхийн аргагүй үтсгэлэн төгөлдөр юм. Эн сайхан нутаг орны эзэн суусан хүн зон эгэлжирийн малчин Буряад төмний нэг юм а. Оросын холбооны улсын Буряад оронд байх Мөхөр Шивэр аймгийн төгний талд нэгэн өглөө ингэж иржээ. Харин нэвтрүүлгийн маань оролцогч Сэрүүн Галтын сайлчин бүсгүй Алма энэ өглөөг хэрхэн өгтөж байгаа бол За өглөөний минь үзэгчтэй. За манай Буряад Монгол нэг удаа шоу маань үргэлжилж байна. За би өглөөнийхөө миний өглөөний ажил ихсэн байна. Үнийгээс ах. За үнийгээ сааж гин. Ингээ хээрээр хичтэйэр сааж байна. Өглөөний манай хүн их гоё, зөөлгөн гоё хөлтэй нэ байна. Энэ үнийг бол. Оо. Эдний маань одоо тэ үнийгээ туулын цуг явуулчих юм байна. Тэгээ ерөнхийдөө бол цуглаа нэг байрдгүй юм байна. Шууд хайдэр ингэ саачт юм байна. Тэгээ сүү цагаан өдөөгөө борлуулдгүй учраас үнийг саахад бол бас нэг ачаал бүл өгдөггүй нэ. Цайныхаа сүүг авна. Тэгээ хаяа сүү цэцгийн хэрэгтэй бол нэг багсах саагаад цэцгийн авах юм байна. Тэнэсвэл бидний шиг одоо ингэ өглөө саагаад цуглаа хариулж байгаа нэг саад юм байна. Манайхан бол биднес үнийгээ сайн сааж одоо дундаа бол нилээд одоо амжиганда хэрэгж мөнгө их олдог байгаа. Цагаа тэгээ зарж. Гэтэл эднийх маань бол суу цагаа тэгээ зардаггүй учраас тэрийн болгоо яг сайн биднес шиг саагаад байх шаардлага байхгүй тийм ээ. А тэгээ тэрний хажуугаар бас энэ үнийн одоо сайн баг саах тусам үнийг бол суу хордог байгаа. Тэгээд эднийх маань өхөр ерөнхийдөө махны чиглэлийн өхөртэй гэж байна. Тэгээд суу жоохон арай багтай юм уу да гэж би хард baina. Үзчих. Энд сүү цагаа үнэт хөрөхгүй чи махны үнийг Монголд харьцуулбал 3-4 дахин өндөр байх юм билэ. Нэг бодлын амарч юм шиг үнийн туглаа нийлүүлчихвэ гэж санаа зовх цөлгүй. Хариулаад байх бүрч хэрэггүй. Нийлүүлж аваад бэлчи эрдэнэ гаргачихна. Цай ундныхаа сүүг хаад нэг бэлчи эрдэнэ саачхууд санаа амруулс юм гэж. Харин малаас авах гол ашиг нь махнаас гарах учраас Монгол үхэртэй харьцуулахад би томтой юм. Манайхан болч өглөө эртлэн босоод үнийгээ сааж туглаа хашчихад бэлчээрт гарсан хойно нь туглаа бас хариулж гарна шүү дээ. Айлын туглаатай нийлүүлчихгүй үнээ туглаа холчихгүй бол өдрийн шаргал наран мэд давлаа л гэсэн үг. Малаас гарах ашгаа сүү цагаанаас авдаг ус харьцангуй ондоо харагдаж байна. Харин энэ үед Монголын сайхан орон Сэрүүн Галтын хүндэд адуун сүрэг ханганан үүрсээд үхэр малны дээшилж гараад үдшийн жаврыг татуулан үлдэх наран дээшилжээ. Монголд нэг удаа айлсаж байгаа нэвтрүүлгийн оролцогч Балчин юм нэгэн өглөөг амарч өгтөөд мэд мэдэж байна үзэгчтэй. Сайхан амарч байгаа юм уу?
дуу шуухан нүргээр агуулчихад гарахгүй бол болохоо байлаа да. Үнээ саах, үхэр туглаа хариулах, өдөр тутмын ажлаа амжуулахгүй бол оройтсон борооны араас цов нөмөрчгөөд үлдэх гэж байна шүү. Түлээ мод янзлах, адуу малаа адгуулах гэд хийх ажил уулзах учраа ихтэй л байгаа даа гүн. Ивент этгээгч Хар Сармис, Хаан Сармис. Ивент этгээгч Намин Даатгал. Таны амар тайван амьдралын баталгаа. Таны юу бусдаас содон бэ? Таны хүсэл мөрөөдөл бусдаас содон. Таны зүтгэл тэмүүлэл бусдаас содон. Таны авиас чадвар бусдаас содон. Амдэрлийн тань амт утга учир бусдаас содон. Бусдаас содон үндэ. Содон кофе. Монгол хүний таашаагантыг монголчууд бүтээв. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс мэд цинк хэмжээг нано чихэндог ашиглан 100-500 дахин ихсэхэн хүний биеийг төгсөмчлөгч хар сэрэмсийг бүтээжээ. Хар сэрэмсэн сахар болон бамбай мөн цэвэрших процессыг сааруулж арсыг чангаруулан эсийг сэргээж залуучуулна. Дорны гайхамшигт хар сэрэмс Монголд. Та тис шатхууны карт эзэмшигч бол ухаалаг гаргуудсандаа тис аппликейшнийг сулгаснаар шатхуун зарцуултын мэдээлэлээ аль шатхуун түгээх станцаар худалдан авалт хийсэн он сар өдөр болон мөнгөн дүнгээ бүрэн хянах боломжтой юм. Түүнчлэн өөрт хамгийн ойр байрлах шатхуун түгээх станцыг шатхууны үнийн хамт цаг тухай бүртэн авах бөгөөд та лидер тутамд 50 төгрөгийн хэмнэлтийн нийт дүн кархаас гадна өөрт хэдэн азийн дугаар байгааг шалган тохирлын өдрүүд өөрт үүссэн шагналын санг цаг алдалгүй мэдээлэлээр авна. Ухаалаг хэмнэлт өргөжлөх амьдрал тис петролиум. Хүний таша хамтыг монголчууд бүтээ. Намин даатгал таны амар тайван амьдралын баталгаа. Ивент этгээгч Содон Цай. Бусдаас содон амьдар. Ивент этгээгч Тис Петролиум. Ухаалаг хэмнэл, урагшлах амьдрал. Хэдийгээр одоо би үнээ саадаг сайлчин ч хүн гэдэг гэсэн одоо мал л юм болохоор мал мал бас эзнээ таньдаг байгаа. Тэгээд надаас жоохон бишүрхэнгүй л ах шиг байна. Манайхан ч одоо нэг 100 болохоор ингээд нэг гадраа бөө бөөгн өсгдөг байгаа. Одоо усан дээр цагаан гадраа өвөл болохоор бид нар ч тарж байдаг. А өвөл болохоор 100 болохоор бид нар усландаа буугаад айлууд бүгд нэгдээд ойрхон ингээд бөөгнөрөө буучдаг байгаа. Тийм болохоор манай өхрийн хувьд бол янз бүрийн айлууд одоо янз бүрийн үйлдэлийн бүх авчир тавьдаг байгаа. Өөртөө айл бол янз янзын бүх авчир тавьдаг байгаа. Тэгээд тэр бухан бол манай зүний фейсбүүлэн дээр бусад үнэнүүд хэлдэг одоо хиний бухны төл ямар төл гараад байгаа юм бэ? Зарим үйл мэддэггүй. Эцэг мал сүргийн маллаа гэж бас өөрөөр сайн хүний үр сүтгүүний унаг гэж монголчууд эртнээс нааш эцэг болон их малыг сүргийн маллаа болгож ирсэн уламжлалтай ард түмэн. Тиймээс эцэг малыг тавихтаа хүртэл сүү өргөн ерөөл айлтгадаг нь үүнтэй холбоотой юм. Бух тавих ерөөлд үнээ хосрохгүй, төл хорохгүй, шим сайжрах болтугай гэж өрөөдөг нь нэвтрүүлгийн оролцогч Алмагийн хэлж байгаа хиний бухны төл гарч байгаа нь мэддэхгүй тохиол байна гэдэгтээ таарч байгаа хэрэг юм. Утга нь сүрэгт тавьсан бух хүний өөрөнгө гэж ялгалгүй хөөмтгий байх ёстой ажээ. За ямар ч байсан үнийгээ сааж дуусан оролцогч маань малчин хүн л болсон юм хань нутаг орны мал ахыг өөрийн нутагтайгаа харьцуулах хэрхэн үхэр малаа маллаж байгаа туршилгаас хуваалцахыг бүр хэрэг болвол нутагтаа очиод хэрэгжүүлэгч юм билүү альмаа өөрөө мэдэж байгаа биз дээ. За тэгээд энэ тхий маань одоо бироны
Одоо бироо намар болохоор мэдээж юу яхаар маш ч хүмүүс чинь таргалаад том болоод тэгэхээр зардаг байгаа. А тэгээд эдний маань болохоор 30 мянган рублийн ханштай байдаг нэ. Тугалтай үнийн маань болтоо зэрэг 50 мянган рублийн ханштай. Тэгж малаа борлуулдаг юм байна. За тэгээд нөгөө байнга сааж дагнан саахгүй тэгээд бас махсууны махны чиглэлийн хүр учраас сүүний гарц ул жоохон багал юм байна. За бидний одоо бариадууд чинь голцоод юм ирлиз яг одоо манай хүртээ бол ерөнхийдөө бол ижлэхэн төстэй байна. А тэгээд махны чиглэлийнх юм болох та зэрэг бас арай том тэгээд тарг хүчгсэн авсан ер нь харж байгаа хэрэг их тарган байна хөрнө. Тэгээд манайхантай ер нь ялгаагүй адилхан юм байна. Тэгтээ халах хөөр чинь мэдээж уршаага халах хүмүүс юм. Манай Монголын халах хүмүүс юм малдаг хөөр бол энтгийн чүхрээс бидний чүхрээс ер нь бол биеэр бол хамаагүй жижигхэн сүү бахтай тийм байдаг. А бид нар ч угаасаа дээр үеэс эхлээд нөгөө хойноос орж ирсэн юм болохоор үнээ мал бол том, биетэй, эрлиз тийм үнэнүүд байдаг. Одоо тэг сүүлийн үеийн янз бүрийн үйлдвэрийн хүрд байдаг болсон. Тэгээд айлууд маань эргэн тойрон бид нар олон айлууд зам болохоор ингээд нэг газар цуглаад цусдаг байгаа. Тэгээд тэр одоо нөгөө бухын дунаар цуглаад бугын дунаар тардаа гэж манай одоо бүрээд одоо тэгдэг. Одоо бухын дунаар цуглана гэж хавар болохоор бүгдээрээ цуглал чинь бух урамда нөгөө бух одоо үнийг хэлтүүлээд тэгдэг үү гэж хавар болохоор. Тэгээд тэр тэгдэг бугын дунаар сална гэдэг нь намаржаандаа тэгээд өвлжөөндөө буух га тэгээд өөр өөртөө өвлжөөрөө авчирлаа учраас тэгж хилдэг. Хилдэг юм байгаа. Мал маллагааны хувьд, малын хувьд бас ерөнхийдөө ижилхэн ганцхан юмнэр бол маш том ялгаа ер нь бий болж харлаа. Тэ энэ одоо малын юу үн ханшны хувьд. Бид нар ч энэ одоо Монголда бирууга зарах бол 280 одоо бол за намар болоход 350 хавцаа үнтэй зардаг байхад эднийх бол бирууга 30 мянган рублээр зардаг гэж байна. 30 мянган рубл Монгол мөнгөөр сая 200 мянган хавцаа төгрөг байгаа. А тэгээ тугалтын үнийг олохдоо зэрэг 50 мянган рублээр зардаг гэж энэ бол Монгол мөнгөөр хэрсэ шахам. А манайд бол тугалтын үнийг бол 700 мянгаас сая төгрөгийн хооронд байдаг. А өшөө үнэхээр сайн үйлдвэр сайтай үнийг авъя гэвэл сая жоохон гар мянган төгрөг л байдаг штэ. А тэгэхээр одоо эднэр маань одоо ингэдэг үнийн малаа саагаад сүүс алих хэрэглээд одоо зараад байх шаардлагагүй. Ерөнхийдөө бол малын ханш нь маш өндөр учраас хангалттай малаараа мөнгө болдог учраас бид нар бол тийм одоо цагаан эдэ хоньны ноос ноолуураа зараад байх шаардлагагүй гэдэг юм байна. Хонь нь гэтэл төлөг гэхт чинь л манай тэнцээ 80 мянган төгрөг байхад энд бол Монгол мөнгөөр 400 мянга хавцаа төгрөгний үнэтэй ханштай байдаг юм байна. А тэгэхээр бол ер нь бол энд бол малын ханшны ялгаа бол асар их байгаа юм байна. Бид нар чинь бол цагаан эдэ бүхэл одоо тэр дагалдах бүтээгдэхүүн гэж одоо ярьж байна шүү дээ. Ноос нь олор сүн бүтээгдэхүүн ээ. Тэрийгэ зарж ийж бид нар шиг амьдрагандаа нэмэрлж ийж амьддаг байгаа. Тэгэхээр энд бол малаа зарчихад бол бироо шүдлэн одоо тэгээд үнээ тэгээд махаа зарахт л ер нь хангалттай мөнгө болчтой юм байна гэж ерөнхийдөө би бол батлаа. За тэгээд одоо хэрэг боломж яадаг бол манайх одоо манай монголчууд боломж яадаг бол ийшээгээ гарч ирээд тэгээд ноос ноолоорын самнах одоо янз бүрийн ажил хийж одоо бас мөнгө олж болох юм байлээ шүү. Одоо засаг одоо манай төр хэрвээ иргэдтэй малчтай боломж олгож махыг одоо ингэж гаргах хил давуулж гаргах одоо боломж олддөг юм бол одоо бид нар энэ хэрвээ малаа оруулж иж борлуулах махаа борлуулах боломж гарвал бид нар ерөөсөө л зүгээр л бурзайчих юм байна. Алимаа нутгаасаа хол айлын үхэр хараад тоо бодож суугата хил дамнаж бизнес хийх сэрэг сэтгэлгээ олоод авлаа. Ийн сэтгэж байх цагаараа сэрүүн галтын нутагт сүх хангинах чимээ гарган байшин сууц барих нь тийм ээ. Бариад түмэн халах монголчууд шиг гэр нүүлгэж суугаад байхгүй ч байшин барих тал дээр бол хинэгч дагуулахгүй дэгэ. Монголын бариадад ирээд байгаа балжны маргацчд энд хийх ажил харин ч нэг байна да. Нэг амбар сараа барих гээд гал зоохныйтэй энэ төр модын зүсчээд байна уу? Тэгээ дүүтэйгээ илүү чамж чагаад нэг сарааны ажил хийх гээлээ.
Мотор өрн нэлээ олон гэр барьсан байшин барьсан шүү. Энэ тэнд Улаанбаатар руу хамгийн гол нь Өмнө Говь руу. Өмнө Говь руу бас урдан байшинж барьсан. Сүхбаатар аймаг руу. За ер нь тэгэл Улаанбаатар тойроо дүр нь хэд хэдэн байшин бий. Тэгээ нэг үзүүр мод болохоор яр ихтэй. Тэгээ ярын сүхээр энэ зулагчаар авахд аюу хэцүү. Тэг харуулчлаа арай цэвэрхэн болчтой. Тэг. Ондоо газар ирсэн хүн чинь сурах юм байгаа л байлгүй. Нутаг орны аж байдлыг өөрөхтэйгээ харьцуулна. Тэндээс авах зүйл байвал гэртээ очиод хэрэгжүүлэх гэж үзнэ. Энэ чинь л малчин хүнээс гарах санаа нь шүү дээ. Машинцэн зөөхий барьсан тал хоёр нийлхэрэж Янзын да, янзын. Тий, игээд нэг арын нэг баг бүлэтгэт. Өнөөгөө саагад халуундан шууд хийхэд болно. Хаагад асархад л гээд мөнөө нөгөө удаан тавиан болгодо нөгөө бүлэтгэт. Тэгээд шууд тэн цахилгаан юугаар танай ядаггүй? Үгүй, манайх гараараа машин. Аа, та манай туруу бас гараараа л хийдэг байгаад мөнөө бүлэтгэт. Энэ сахилгаан юугаар хийхэд нэг арай хөнгөн бүлэн юм аа сүгэ хийгээд өөр ажиллаа хийж яха. За энэ да энэ дээд хөдөлгөөд л энэ. Доогараа. Оо, юртөө. Юртөө ажил байхгүй игээд хийгээд тавиад л явж гэн өөр ажиллаа хийж гэн бүр энэ гар барихгүй штэ нэг хүн тэн суугаад байж байх. За. За. Чи энэ нэг нэг баг Игэд харааны тавиад өөрөө шатах үдэ ши. Харааны гарантаа юу? Гарантаа дээр чадна. За одоо гарантаа тавиарай за. Хаашаа нөгөө нөгөө тийшээ наашаа ойхой тийгээд тулпарын хамаагүй. За тийгээд л болоо. Тийгээд л болоо. Тийгээд л болоо. Тийгээд зүгээр хараад л одоо өөр ажиллаа хийж гэнэ нөгөө. Нөгөө лигэд л хамаагүй. Машин сайн штэ утгын шингэн шингэнээр гардаггүй энэ машин сайн машин ерөөс тэгэл бүгд энэ өтгөн шингэний гэвэл нөгөө ба дутуу бага.
Бурят түмнийг цөцгий талахгүйгээр төсөөлшгүй гэж хэлсэн Алма маань өнөөдөр цөцгийгөө гараар биш цахилгаан машинаар гаргаж үзлээ. Энд үнэн нь махны чиглэлийн болоод ч тэр үү эсвэл сүү бахтаа болоод ч юм уу Монгол үхрийн сүг бодвол арай өтгөн шаргал сүү гардаг юм билээ. Ивент этгээгч Sotan Coffee Монгол хүний таашаах хамтыг монголчууд бүтээв. Ивент этгээгч Хар Сармис Хаан Сармис. Ивент этгээгч Тес Петролиум. Ухаалаг хэмнэл, урагшлах амьдрал. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс мэдсэн хэмжээг нано чихэндог ашиглан 100-500 дахин ихсэхэн хүний биеийг төгсөмчлөгч хар сэрэмсийг бүтээжээ. Хар сэрэмсэн сахар болон бамбай мөн цэвэрших процессыг сааруулж арьсыг чангаруулан эсийг сэргээж залуучуулна. Дорны гайхамшигт хар сэрэмс Монголд. Бусдаас эрүүл. Бусдаас эрч хүчтэй. Устаас ухаантай. Устаас залуу. Эрүүл мэндийн зөгийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Устаас содон амдэр. Нэмэн даатгал компани үйлчлүүлэгчдийнхээ алтан цагийг хэмнэж дуудлагын даатгалын үйлчилгээг шинээр нэвтрүүллээ. Та залах бид даатгая. Утас 1800-2888. Автомашин хөдөлгөгч хөнгөрт зориулагдсан тест шатхууны картыг Монгол орны үндсэн болон бүрт байрлах Тес Петролиумын 9 гаруй салбраас дурын салбар дээр очин үн төлбөргүй аваад газар дээр нь бодит хөнгөлөлт буюу литр тутамдаа 50 төгрөгийн хөнгөлөлт эдлэгээс гадна олон олон шанал дүрэн шүүхний эзэн болоорой. Та бодит хөнгөлөлтийг эдлэхийн тулд картыг төхөөрөмжөнд уншуулхад л хангалттай. Хаанч байхгүй бодит хөнгөлөлт литр тутамд 50 төгрөг. Автомашин хөдөлгөгч хүмүүрт Тес шатхууны карт. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс мэдсэн хэмжээг нано чихэндог ашиглан 100-500 дахин ихсэхэн хүний биеийг төгсөмчлөгч хар сэрэмсийг бүтээжээ. Хар сэрэмсэн сахар болон бамбай мөн цэвэрших процессыг сааруулж арьсыг чангаруулан эсийг сэргээж залуучуулна. Дорны гайхамшигт хар сэрэмс Монголд. Ивент этгээгч Намин Даатгал. Таны амар тайван амьдралын баталгаа. Ивент этгээгч Хар Сармис Хаан Сармис. Ингээл татна. За ингээл цагааны гартал татна ингээд. За. Уунул яг энэ бүр энийг ингээд авдаг байхгүй ингээд. Энэ шар долын. Тэгэхээр бүр харлахгүй цагаан болдог. За. Одоо яг уу одоо бол зүгээр ингээд шууд энийг ингээд авчээ. Гадны холтын давь. Таамаа. Урд уй муутай харагдаж байгаач уран можааны ажлыг сонирхол татан хийх болж ним оролцогч. Энэ бол Жарисын ерсоор нумаар хийчдэг. Тэгээд тэгээд ингээд гоё болно. За. Миний энэ сүх ингээд залгсан сүх. Тэгээд ингээд таслаад ерсоор бас энэ том машины ерсоор ерсоор давтаад ингээд хийдэг. Манайд хийдэг. Бид нар өөрсдөө хийхгүй. Энийг хийдэг туслаад архам бэ. Манай биндэрт нэг ах байдیں۔ Дархам тайван гээд. Байлгүй яг уу ой хаан нэн. Одоо нөгөө төмөр төдөг нүүд бол ойгоо хаачна. Одоо бол ойгоо нээсэн байгаа. Тэг хуй хүн бид нар мод огтлохгүй шүү дээ одоо бол. Хуйландаа тийм хуйлтаа болсон. Бид нар ойнгаас оч гоожингаа авна. Тэг мэрэглийн байгууллагаараа огтлуулна. Манай суманд 3-4 мэрэглийн байгуулга бий.
өөртөө огтлохгүй. Тийм хуйлтаа болсон сүүл. Танаа жаах уу болж байгаа. Аха. Одоо гоож ин гэсэн үг үү? Аа за за. Монгол бариадад нэг удаа нэвтрүүлгийн зорилго бол үндэсний уламжлал, соёл, ахуй амьдралыг харуулах. Энэ удаад бид бариад зооны аж байдлыг Монгол Оросын бариадтай хослуулан үзэгч танд хүргэж байгаа үлээ. Энэ дунд дурдахгүй өнгөрч болохгүй нэгэн зүйл нь үзэгч таны харж байгаа бариад дүнзэн байшин билээ. Манай оролцогч Алмагийн нөхөр хөтөрч чулуун болон нутаг орондоо дүнзэн байшин байдгаараа нэртэй нэг юм. Уулаасаа бариад түмнийг ойн иргэд чигэрч ярддаг. Түүх судартч бичээстэй байдаг нь түлээм одоо бэлтгээд дүнзэн байшиндаа аж төрөөд түүх судрыг сөхвөл ойн иргэд мөнөөсөө муу юм. Ингээд Балжины оролцогч маань дүнзэн байшин өрхийг хараад өөрөө ч бас нэг байшинтай болчих санаа өвөр дотроо тээж байгаа буйзаа. Төгний талын адуучин хүүг түлээ бэлдэж байх зур тогруу халтрын удамд адуун сүргийн манлаг сайлчин бүсгүй альма сонжиж нэг ажаа дамжлаа. Ингэхэд Балжины оролцогч адуун сүргээ санжил байгаа байх та. Хатан суудлын жичгт нугаар дээшилсэн ноён хөврийн цэлгэр говор нутгсэн нардын тосынгийн цэнхэр талаар байрсан унгын төрмөлх нутгаан алдар шуулсан үй түмэн хатан сүргийн овог болсон. Хулан тахийн удам, хурдан буян адуун сүрэг минь. Хуурын шүгэх салхи шиг эрх дураараа давхлах юм. Хүч дэлхийн талыг тамгалсан шандаст хувтай Монгол адуу, хүний орчлон ертөнцийн түүхийг бичилдсэн цогтой юм. Эвийн бэлэгдэл Эзэн Чингисийн 8 шарга, Сод богд Чингис хааны суут 2 заглахын түүх. Эзэн хүндээ үнэнч байдлыг дэлхийн түүх гэрчилж байна. Эмнэг Монгол хүлгийн туурайн төвөргөн сонордж байна. Энэ цагт нэг удаа нэвтрүүлгийн оролцогч Балж нэм их эзэн Чингисийн хуралдаа зарласан нутаг, онон хурхын бэлчир Дэлүүн Болдгийн хаяанд онцолж харсан гэрэлт хөшөөг үгээр бэлдээд огшиж байна. Эзэнт гүрний томхоглосон түүх шаштрын үлгийн нутаг энэ Монголын туурах тусгаар өн мөнгөхийн бэлэгдэл юм. Нармэйе юуван зүгч зонхилан хуряхуя. Мүнч заволдын заргалдын хүснэн уламжг өгсөн нолор эрдэн юмтэн ку бид болос мэнно. Мүнгэн үчэдэл завуасу бар юнгэстэ дачанхэ. Дачанхэдэ гол болгсаннар хүдлхүйэн дэгэдэ Хөхөө Монгол хэмгдэх үгийг. Удам Монгол бичгийн уран яруу үгсийг нэвтрүүлгийн оролцогч Балжины уншихтай зэрэгцээд их хэлээ судлах хүсэл өөрийн эрхгүй төрдөг юм билээ.
худам Монгол буюу Уйгурчин Монгол бичиг нь 13 дугаар зуунаас 20 дугаар зууны дунд үе хүртэл Монгол төрийн албан ёсны хэл бичиг байсан төдийгүй монголчуудыг хэрэглэж байсан бичиг үсгээс хамгийн чухал үнэт өв билээ.
За. Их байдлаа нэ их төхөй өнөөдөр номд хорлог утад ягт. Их байдлаж бай. Манай нутгаар зарлаа ажиллаад ирээрэгт. За баярлаа. Манай нутгаар сайхан байдлаа. 800-ны тэртээ Монгол тухрахтны түүхэн аргилцыг болж ертөнцийн сударт тотоор бичигдсэн их Монгол улсыг энэ газар тунхаглан зарлаж найрлан цэнгэж байжээ. Түүх зүгээрч нэг бичигдчихдгүй. Түүхийг хүн бичдэг. Манай нэвтрүүлгийн чигсэн нэгэн түүх энэ газар бичигдэн үлдлээ. Түүх эхэлсэн энэ газар манай оролцогчтой зурга татуулан үлдээсэн энэ эрхэм бол Хинтийн аймгийн Бендер сумын иргэн түүх судлаач Мөнх Билэг юм. Зураг түүх өгүүлэн гэдэг те. Судлаач Мөнх Билэг танд үзэгчдийнхээ өмнөөс талархсанаа илэрхийлээд цаашдынх нь ажил үйлс өндрөөс өндөр амжилт хүсье. За үзэгчдээ Бурят Монголд нэг удаа шоу маань өргөлжилсээр байна. Тэгээд одоо Балжаахан маань одоо ирж одоо адууч нь адуугаа авчиж ин хашсан байгаа. Тэгээд ичтээр ярилцж байгаа. Тэгээд энэ сайхан одоо том томсгон хүлгийг надаа барьж өглөө. Тэгээд би өнөөдөр хонондоо явган явахгүй мороор явахаар шийдсэн байгаа. Тэгээд одоо бүгдээрээ одоо хонондоо явъя да. Одоо би чинь хүрчин хүн шүү дээ өгнө. Гэхдээ одоо мороо унаад хонондоо явъя. За Бурят Монгол шоу маань үргэлжилсээр байна. Сүрлэг сайхан зүстэй унаж идэлхэд гоё чилээ. Монгол адууны шандаст арай хүрдэггүй юм гинлээ. Одоо миний энэ унжаа морь, томсгон морь маань үнэхээр энэ гоё. За би ч одоо хань руугаа явж байна. Тэгээд энэ морь маань ер нь үнэхээр энэ том сүрлэг маш дээр гарсан юм шиг тийм гоё юм. Тэгээд энэ толгой молгоо энэ нь бол маш дээр гой маа. Сэтгэл маш сайхан байна. Гой байна. Энэ шоунд оролцсноороо би одоо зөндөө их гой юм үзэж яваа. Одоо жишээлхэд одоо энэ гой томсг морь унтсан байх жишээтэй. Үзэж явна гой байна. Аа тэгээд хонио одоо алдсан бас алдсан байх үү гэж бас жоохон санаа зовж байна. Тэгээд давхих гэхээр бас жоохон моринд дасааг болохоор бас давхиж ерөөсөө бас жоохон чадахгүй байна. Тэгээд ямар ч байсан хонио маань ямар ч зөв алдах байхаа. Балчин хүн байхын бахархал одоо сайхан нь гэх юм бол тэгээд бид нар чи одоо нэгдүгээр одоо бид нар чи эрүүл сайхан агаарт тэгээд дээр нь одоо тэгээд цэвэр одоо экологийн одоо чи өөрснийхөө одоо гараар хийсэн одоо цагаан эдээ тэгээд одоо бүхэл одоо сайхан эдээгээ одоо хийж бид нар идэж уух одоо тэгээд дээр нь одоо бид нар чи стресс ямар ч стресс байхгүй гоо малчид маань одоо бас хүн авч ажилхуулуулахаас илүүтэйгээр одоо өөрсдийнхөө хүүхдүүдийг бас бид нар их сургах ёстой юм шиг надад ер нь санагдсан. За тэгээд энэ айлд бол ирээд одоо бид нар ч 3 хоногчлоо. Тэгээд ер нь бол ажилдаа бол за би ч бас ерөнхийдөө бол малт бас малчин хүн учраас одоо нэг айт дасахгүй байх ч байхгүй ер нь бол дасж байгаа. А тэгээд манайх бол хониггүй өхөртэй өхөр хардаг. А тэгээд эднийдээ ирээд бол одоо жинхэнэ утгаараа би бол хончин болсон байгаа. Хоньо хариулна, тэгэл хотлуулна, хонийн хяргалцж байгаа бас заваараа. Бурят Монгол нэг удаа реалити шоунда одоо оролцоод одоо хоёр одоо улсынхаа одоо малчдын туршлагыг солилцож одоо байгаа даа. Надад бол туйлын таатай байна аа. Тэгэд анх хонд явахдаа хоньо алдаад бодилж явсныг бодоход овоо хончин болжээ манай оролцогч. Уг нь үхрээс өөрийг мэдхгүй сайлчин бүсгүй юмсан. Хонин холбоос хийж сүв сайл бэлдээд байхгүй ч хяргаж хайчлахаас аваад хүнд бэрхийг нь ч үзээд өнгөрөөч гисэн. Алимаг ингэж хончин болж байх зуур сэрүүн галтын нутагт нэвтрүүлгийн оролцогч байлж ним өөрийнхөө хүслийг гүйцээгээд адуудаагад шилэрч гисэн шүү. Угаасаа адуунд хайртай өөрөө ч адуучин хүн юм хойно өөр нутаг оронд ирээд адуу ургалах санаа байлгүй л яв гэж. Уяа сойлгын тааруулаад хурдлуулах гэж байгаа буян дээр ирж уяач нартай минь тусаа мэдэлсэн үг хэлээ хэлэлцлээ. Аа сайн сайн байна. Thank you.
알 너트가 이랬죠. 얘는 모허초래 해먹어 해먹어. 아, 아, 대가 이 말도 인질이 오해 안 나서 말도 없다. 대. 손 말도 안 나. 우가 신 말이 간신히 그러고, 무슨 호칭 오이비째서 말도 대. 아따 유스다 아자. 유스는 와가 있지. 아인 만나 우리. 몽골. 대. 몽골 아또다. 우리 아또 내일. 언근 아토. 이 나들만 섬은 내가 했으니 어원이 나든 니트 울슨 말. 대. 나 때가 뭘 생각 말인가. 아이 나 따로 가려고 했는데. 대. 이는 허리 뭐지 다 이는 서열은. 이는 허리 신이. 대. 또 인질 담았어. 이 민족이 소가 났으니 말했더니. 자, 이 또 허일 머리 와. 대인 잡도 머리 나간 저야는 허일. 아이는 누구 어쩌고 하? 나도 나서. 만약 친 아저 아는 남의 스태프팀. 초동점. 아 머리는 허가락 스태프팀다. 대. 다 나간 데가 머리 더는 히든 기준이 들어가고. 킬로미터 타운도, 맹타운도, 김태, 김맨. 자, 비시 어떤 나인도로 하나 사실 등록 없을 말을 했죠. 대, 아토마스 태준 하시죠, 온다. 몽골 브리아드 니고다 리얼리티 쇼니 얼스시 발진 임발 사흐다 호르드니 마로 오나ч удахаасын хурдан мара уих болсон малчин хүй юм. Одоо балчны маралцагчийн Орсын холбооны улсын бориад оронд 50-аад адуутай тэднийг уяхыг нь ууж, уралдуулан, унаж идэлхийг нь эдэлсээр өнөөдрийг хүрсэн айл. Мэдээж хурдан мар мэддэг хүн зүс зүсийн адуун дундаас хурдлах үрэг нь харж суугаа байхдаа. Удахгүй сэрүүн галтын энэ нутагт овоо тайлгын наадам болно. Энэ үеэр манай оролцогч алин төрүүлхийг хэлэх үзээ. Түүнээс өмнө уртаад шинэхэн танил уяачтайгаа хамт зургаа татуулхаа мартахгүй шүү. Ивент тэтгэгч Намин Даатгал. Таны амар тайван амьдралын баталгаа. Ивент тэтгэгч Хар Сармис, Хаан Сармис. Ивент тэтгэгч Тэс Петролиум. Ухаалаг химэл, урагшлах амьдрал. Ивент тэтгэгч Содон Кофе. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв. Ивент тэтгэгч Хар Сармис, Хаан Сармис. Хин хончин болсныг хараач ээ үзэгчтэй. Сэрүүн галтын сайлчнаас төгний талын хончин болсон альма оролцогч маань анх удаага морьтой хонинд явж байгаа ч гэсэн хизээний л хончин шиг харагдахгүй байна гэж үү? Хонио хотлуулж оруулахаасаа өмнө өдөржин эдээшилж цангасан хонио услах хэрэгтэй гэдгийг санаж байгаа манай оролцогч. Эк! Ча! За би одоо сая хоньо туваад ирлээ. Одоо усалчаад ороод та. За тэгээ энэ айл маань бол ерөнхийдөө бол энэ ер нь малчин үний хамгийн гол юмны нэг бол одоо ус байдаг. Малын ус, малын болон амны ус чухал байдаг. А энэ айл маань болохоор 100 гаруй метрийн доороос одоо гарсан тийм хүний тийм устай юм байна. Тэгээд энд хажуудаа саунтай бас гоё авах сайхан юмнууд бас байна байл. Тэгээд яг хуу өвлийн байшинтай, тэгээд энэ саунтай худаг ус шилжсэн хашаас аруулчвал нэлээд дөрөв маягийн. Балчны маралцагч гэртээ ирээд байшин барих хүсэлтэй байгаа бол сайлчин бүсгүй маань нутагтаа очиод саун барих төлөвлөгөөтэй байгаа. За энэ айл би ирснээр бол бас хонийг хариулж өглөө тэгээд
хайчлагцах мэтлэнгээр одоо ажилд нь нилээд өөрийнхөө хувьд нилээд тусд юм болчлаа гэж санаад байгаа шүү. А тэгээд ихч маань одоо бас юу гэдэг юм жаа. Намаага одоо тусалж яах гэж бодож байгаа хэрэг гэж бодож байна. За би ч одоо тэгээд нэг энд ирээд бас ажил хийгээд альтын хамжилцаад юмын туслаад бас болоод байх шиг байна. Манай одоо нөгөө оролцогч Балжины мах маань одоо манайд очсон байж байгаа. Тэгээд одоо тэр хэд маань одоо бас яаж байгаа бол доо гэж би бас жоохон санаа зовж лээ. Аргач хөөцтэй. Дөрвийн дөрвөн охин аавтай нүлдэгэд дөрөө жигэд ирсэн Алма гэр орондоо санаа зовхон зүг гэж бодож байна. Гэхдээ гэрийнхэн ч сэрүүн галттай алсахгүй сайн байгаа Алма минь. Одоо харин хонио хотлуулаад унтаж амархаа бод. Маргааш харих цүнх саваа бэлдээрээ те. Уулзах цаг тав гараад удахгүй болчихлоо шүү үзэгчтэй. Үүлэн хээтэй тэнгэрийн адуу, цэцгэн хээтэй талын ажнаа, судрын шинжтэй хурдан хүлгүүд, суран жолоотой молор эрдэнэ. Хуурын тэргүүнд хадагтай заларсан, хувьсгалын жилүүдэд эзэндээ зүтгсэн, хулангийн сүрэгтээ уралдаж наадсан хурдны манлай, Монгол адуу минь үү. Монгол хэн нэг зүйл байхгүй те. Тэ, дан Монгол атаа. А тэгээ тэгээ. За миний хоёуг бай. Танай юунд юн жижиг атаа байхгүй ч хоошо. Монгол адуу биеэр жижигч догшингич ихтэй хэр шүү. Эмнэг сургах хэцүү ажлыг ч хэн хүн хийгээд байхгүй. Аа уу. Танагын ч одоо багдан сурахгүй. Энэ багдан өлдрийн өлдө багдан сургана. Аа. Монгол төмний сэтгэлийг сэргээж морьтон ирсэн хямрыг бадраах нэгэн зүйл бол үзэгч та бидний харж буй эмнэг хангалт сургах энэ хор мөч юм. Эзэндээ мордуулах нь бүгхэл эмээлийн тохомж тавилж байгаагүй эмнэг мордыг Монгол эр хүний эр бяр авхаалж самбаага үзүүлэн номхотгож гимэн сэтгэлийн бас нэгэн баяр цэнгэл болох гэлтэй. Цуутын цагаагч хүний цалман цохор унаг эмнэг хангал болоод эзнээ сонгох болохдоо уулыг тал болтол талыг там болтол бүлэгдэг. Ингээд тогтож чадхаваас эзнээ болгон номхордог Монгол ардын үлгэр нэг удаа нэвтрүүлэгт маань биелэлээ олсон мэт санагдж байна. Энэ ч одоо ингэж л хой шүү дээ. Тантай ч сайхан танилцсан та баярлалаа. За. Эр хүний замын хүзүүг химжиж болдоггүй юм гэнлээ. Яагаад гэвэл түүнийг химжих химжүүр энэ хорвоод үгүй юм гэдэг. Бас эр хүний жаргал эзгүүхээр талд гэдэгч энэ удаа Балчины минь жаргал эмнэг сургахад байсан бизээ. Маргаашийн дугаарыг манай оролцогчд магадгүй хамтдаа эхлүүлэн шүү. Эрэх дугаар хүртэл сайн сууж байгаарай үзэгчтэй.
хүний яах вэ? За байж гараа. Яаж өргөл өвтэй вэ? За байж гараа.